Минь байлаа. Хайрт эх нар минь, чи яах боллоо гэж төрсөн өдрөөр минь охиныг минь бэлэглэхдээ өдрийг би гэр бүл рүүгээ яарах шалтгаантай хүн болсон. Чамдаа хайртай шүү. Хохирсон юм мэдрэмжийг ингэж надад өгсөнд маш их баярлалаа. Тэгээд хүн болгонд бас нэг юм төрийн ордонд эсэн хүрт цагаан тугандаа залбираад ажилладаг ийм том хувь заяа байдаггүй байхаа. Тэгээд нөхөр маань бол ийм том хувь заяатай их сайхан газар ажилладаг, сайхан хамт олонтой та бүгдэд ажлын амжилт хүсье. Тэрбум түрүүнд хамгийн эрхэм хүн болох тандаа дэлхийн гэр бүлийн өдрийн мэндийг хүргэе. Бидний хувьд гэр бүл гэдэг маш чухал шүү дээ. Ялангуяа хайртай зан олныхоо төлөө хойр нойр хоолоо мэдэхгүй өдөр шөнөгүй зүтгэдэг хүмүүст энэ өдөр бүр ч чухал. Миний амьдрал цэргийн дүрмтэй салшгүй холбоотой мэт санагддаг. Өвөө минь цэргийн хүн байсан, одоо та минь ч цэргийн хүн болсон. Би өөрөө ч мөн адил энэ замаар алхаж байгаа гэж бодохоор үнэхээр бахархмаар. Таныхаа нэрийг өндөр түгээж явмаар санагддаг. Нэрний минь урд байгаа гэ үсгийг мохоолгохгүй газар бүрт суурайтуулж явах нь л одоогийн миний хамгийн том зорилго байна даа. Ургах нарнаас үдшийн бүрийн болтол төрийн албанд зүтгэж өөрсдийн хүслийг ч умартан төр улсынхаа төлөө үүр шөнийн аль ч цагт үргэлж бэлэн байдаг эцэг эхийгээ харж өссөн болохоор би эх оронч хүн гэж тэр тусмаа цэргийн албан хаагч гэж хэн болохыг чин зүрхээрээ мэдэрсэн юм. За муу.